Сар бүр нэг алхам урагш өрөөтэй Learnify төслийг танилцуулж байна. Learnify төслийн онцлог нь байгууллагуудад нэн шаардлагатай байдаг борлуулалт, маркетинг, AI, манлайлал, багийн ажиллагаа гэх мэтчлэн 10 удаагийн ивентээр 20 сургалтыг та бүхэнд санал болгож байгаа. За, жишээлэх юм бол байгууллагуудад хамгийн их тулгардаг асуудал нь за ямар багшийг хэзээ ямар сургалтанд суулгах уу гэх мэтчлэн асуудлууд байдаг бол Learnify нь та сар болгоны 5 дахь өдөр манай арга хэмжээнд ажилчдаа явуулаад өөрсдөө хүрэлцэн ирээд hard болон soft skill-ийн сургалтанд хамтдаа хамрагдаад хөгжих боломжийг бүтүүлж байна. Манай төслийн хамт олон сар бүр тухайн чиглэлдээ хүлээн зөвшөөрөгдсөн манлайлагчдыг урьж та бүхэндээ мэдээлэл мэдлэгийг хүргэж байгаа. Learnify төсөл маань сургалтыг одоо subscription модельтой хослуулсан гэдгээр их онцлог байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэвэл та байгууллагаасаа хоёр хүн явуулахад тухайн хүний хэрэгцээ шаардлага, тухайн сарын сургалтын сэдвээс хамаарат хүмүүс нь хоорондоо солигдож болдгоороо онцлогтой байгаа. Манай дараагийн арга хэмжээ 3 сарын 27-нд corporate зочид буудал зохион байгуулагдана. Та дэлгэрэнгүй мэдээллийг доорх линкээс аваарай. Сар бүр нэг алхам урагш.